2-р зууны их үеэс Монгол суурин хөрсөнд суусан анхны мэрэгжлийн хөгжмийн хамтлаг гэвэл Монголд орж ирсэн зөвлөлтийн цэргийн ангийн найрал хөгжим байлаа. Харин 1920-р оны сүүл 1930-р оноос төв театр байгуулагдсан одоогийн театруудын эхлэл тогтсон. Энэ үеэс бусад мэрэгжлийн хамтлагууд байгуулагдаж эхэлсэний нэг нь Шээ Ян Зууё хятад ажилчны хөлөө байжээ. Сайн байцхан уу эрхэм үзэгчдээ, сайн байцхан уу залуучууд, рок поп хөгжмийн фэнүүд. За өнөөдөр би рок поп хөгжмийн түүхийн тухай яриагаа үргэлжлүүлье гэж бодож байна. Өнөөдөр одоо энэ хит нэг гээд тавхан сайн мэднэ Улаанбаатарын төвд байдаг. Намайг баг байхад 60-аад оны ихэр энд одоо хятад шианс гэж байлаа. Хятад шианс гэдээ одоо энэгээр ингээд тойроод хашаатай. Одоо тэр сад бөмбөрийн тэргээр ингээд том хашаатай. Тэр хашааныхын завсар энэ 40 мянгатаас бид нэр хүүхэд байхдаа гүйж ирээд хашааны завсар одоо нэхгүй хятад баа үнэртээр тэгээд сонир хөгжим дуурал анхны одоо миний сэтгэл тийм байдгий. Тэгэхээр энэ нэгэнт бид нэр 40-д оны тухай ярьж байгаа учраас 40-д онд одоо төрүүчийн нэвтрүүлгэнд хэлсэнчлэн давг осргоч ярьж ирсэн энэ циркийн дагшаа найрал хөгжим анх байгуулагдаад манай рок поп хөгжмийн түүхийн шинэ үе эхэлж байсан гэж дахин хэлэхэд болох юм байгаа. Тэгэхээр энэ хятад шаанс бол энэ хөгжим урлагийн түүхэнд бас өөрийн гэсэн байр суурьтай хожим хаан эргээд одоо түүх судлаад үзэхэд бол эндээс чухам хятад шаанс гэдэг газраас Монголын шинэ үеийн хөгжмийн нэрт мастерууд олон төрсэн байдığım байлээ. Энд бол одоо нутгийн хятадууд голцоо цугладаг, орсууд, местны орсууд шиг ярьдаг. За тэгээ мэдээж хэрэг монголчууд бидний зав тэр үеийн залуучууд одоо олноороо бас цуглаж сонирхдаг байсан. Авиас бэлгтэй хүмүүс өнөөдөр тэр авиас бэлгээрээ хооч үеийнхэндээ бас тодорхой хэмжээний сайхан хувь нэмэр оруулсан ийм тодорхой жишээнүүд байдаг. Энэ бол бас манай рок поп хөгжмийн түүх яг харахгүй юм байна. Тэгэхээр хэдүүлээ одоо 40-д он руугаа эргэн очиж тэр хашааны ард юу байсан тухай энэ нэвтрүүлгээрээ та бүхэнд бас танилцуулъя гэж бодлоо. За бид бүхэн өнөөдөр Монголын театрын музейд ирээд байж байна. Монголын театрын музей гэдэг бол одоо асар өргөн дэлгэр мэдээлэл агуулсан ийм нэг ёсны одоо урлагийн соёлын сүм гэж хэлж болно. Харамсалтай нь энд одоо ялангуяа сүүлийн залуучууд бол нэх их эрдвүү болоо гэдэгт би их ховтой харамсч явдгийн. Ер нь бол энэ шиг ерхэн зүйтэй юм байна маа. Манай ялангуяа одоо энэ цогцол нэвтрүүлэг хийж байгаа рок поп хөгжмийн тухай ярихад бол энэ театрын музейд заавал ирэх ёстой гэдэг утгаар би өнөөдөр энэ төрөлцөөр ирээд байгаа. Театрын музейн бүх сан хөмөргийг бид нөөдөр бол мэдээж хэрэг ярьж амжихгүй. Тэгэхээр өнөөдөр зөвхөн одоо Монголын эстрад хөгжмийн урлаг түүн дотроо тэр үеийн 40-д оны урлаг орчин цагийн хөгжмийн голомт нэгэн голомт болж исэн Шеянц буюу Хятад клубын тухай би бас өнөөдөр сонирхъя гэж театрын музейн захирал, музей судлаач Цэдматай уулзч байна. Дамдын сүрэнгийн Цэдма 1949 онд Улаанбаатар хотод төрсэн. Улсын багшийн дээд сургуулийг Орос хэл утга зохиолын багшийн мэрэгчлэр төгссөн. 1973-аас 1985 онд Дүрчлэг урлагийн музейд тайлбарлагч, 1985-аас 2000 онд Соёлын яам, боловсрол соёлын шинжлэх ухааны яамд музей хариуцсан мэрэгжилтэн, 2000 оноос Монголын театрын музейн захирлаар ажиллаж байна. Олон улсын музейн зөвлөлийн үндэсний хороо, музейн шинэ хөгжил нийгэмлэгийн тэргүүн, Оросын холбооны улс, Япон улсад музей судлаач суралцсан. Музейн сэдвээр судалгааны бүтээлүүд, ном тохиомлууд хэвлүүлсэн. Соёлын дээд сургуулийн музейн салбарт багшилдаг музей судлаач мэрэгжилтэй. Өөрөө чинь чаав циркийн бас нэр зүтгэрдэн дамжин сурангаа гэж байсан тийм ээ. Тэгэхээр энэ цирк эстрадын хөгжим бол анх хамт эхэлж байсан.
ийм түүхтэй асраад олон сайхан урлагийн манай гайхамшигт уран бүтээлчд тэр тагшаа найрлуулж юмс гарсныг бол бид ярьсан юм. Тэгэхээр энэс гадна бас хятад шаанз гэдээ бас ус саяны том төв байж. Би одоо намайг жоохон байхад шаанз чи одоо ер нь лагдах тал руугаа явж исэн юм шиг 60-аад оны ихэр шүү дээ. Тэгэхээр энэ талар театрын музейн сам хүмүүст одоо ямар нэгэн мэдээлэл тийм сонирхолтой материал байдгүй үгүй юу? Энэ талар өөрөө чинь би зорж ирлээ. За баярлалаа. Манай музей Шианц буюу хятад ажлын клуб гэсэн нэртэй үзэсгэлэн 2003 онд гаргасан. Ер нь музей бол үзэсгэлэн гаргана гэдэг маань нийтэд сурчлагын зэрэгцээгээр сан хүмүүргээ байжул энэ сэдвэр одоо материал судалж бүрдүүлдэг ийм ажиллагаа явуулдаг юм. За энэ музейд маань нэг ерөөсө 3 зураг л байсан л да. За энэ үзэсгэлэнгийн ачаар бид нар бол нэлийн материал нь 40-50 материалтай болсон. За ер нь бол тэнд 50-д онд ажиллаж амьдарч байсан хүмүүс л бид нарт олдсон да. Тэгээд тэрнийхээ уршаага одоо ямар байсан тухай 47-8 оны тухай ингэж бүдэг ярьж цуглуулж жан бүрдүүлсэн үзэсгэлэн гаргасан. Шиянд гэдэг маань ши гэдэг нь одоо энэ үгнээс гарсан жүжиг. Энээс ер нь Монголд одоо жүжиг тоглох олж одоо 21-р оноос эхлээл шиянго гэж одоо энэс их ярьж эхэлсэн. Тэгээ Йонд гэдэг нь бол одоо хүрээлэн хашаа гэсэн одоо жүжигийн хашаа байр гэсэн ийм утгатай үг юм гинлээ. За энэ бидний одоо нэрлж байгаа хятад ажлын клуб гэдэг маань 28-аас 29 оноос эхэлж үйл ажиллагаа явуулсан гэж одоо хүмүүс ярьдаг юм байлээ. Анх бол одоо хүрээний маань зүүн хэсэгт 3 одоо хятад ажлын клуб байжээ. Одоо Шиянд. Энэ 28-29 онд одоо бидний мэддэг одоо гэсрийн сүм байна. Энэ гэсрийн сүмийг нүүлгэж иржээ. Энэ одоо нүүлгэж ирсний дараа одоо энэ хавьд байсан нэг Бэйжин пүс гэж нэрлэдэг юм байсан юм билээ. Тэр Бэйжин пүс хөрөн гаргаж тэр 3 одоо хятад Шианзыг одоо нэгтгээд одоо нэг том болгож одоо бид нар бас байрал нь яг хаана байв гэдгийг жахан сонирхсан. Янз бүрийн яриа байдаг юм байна. Уучлаарай 4-р дэлгүүрийн тэнд байсан гэх нэг хэсэг байт юм байна. А миний нөгөө бидний үеийн баг нас одоо санахад бол яг тэр хийд биш тэг хийд нэг тэнд байсан. Тэр чинь бол одоо мэлэн сүл би хүртэл санаж байгаа тэнд байсан нь бол яг тэр байр чинь одоо тэнд одоо ажиллаж тоглож байсан одоо бид нарын арийн ахмад уусад бол тэрийг бол эсхийн гарга зурж өгсөн. За ингээд тэр одоо бакулерийн бүжи хийд одоо хийд нэг гэдэг байлаа ш. Тэр хоёрын дунд одоо хойшоо харсан хаалгатай энэ маань одоо одоогийн Улаанбаатар банк хүртэл өргөн чөлөө гэж одоо нэртэй энэ өргөн чөлөөнд ийм газар байжээ гэж гэдгийг одоо тогтоож яг одоо хүмүүс мэдж байгаа учраас албан ёсны болгож бид нар нэг хэсэг зураг гаргуулсан юм. Шиянзанд зөвхөн хятад жүжиг төдийгүй Орос Монгол дуу хөгжим бүжгтэй концерт тоглож жаз хөгжмөнтэй нийтийн бүжиг явагдаж кино гардаг бильярд, номын сан, ажилчны зам нартай сонины газарт жижиг худалдаа өгөх соёлын том төв их хөлийн газар байжээ. Пүрэвжийн хаян хэрэв 1935 онд Улаанбаатар хотод төрсөн. 1947 оноос тэр үеийн цэргийн ерөнхий сургуулийн хөгжим салаанд сурагч, үдэгт шишээ хөгжимд хөгжимчин, цэргийн асаамд хөгжимчин, 1957 оноос үдэгт шишээ хөгжмийн туслах удирдлагч офицераар ажиллаж байгаад 1957 оны 9 сараас 1961 онд Москва хотноо Чайковскийн нэрэмжит хөгжмийн их сургуулийн цэргийн удирдлагчийн факультетд суралцаж өргөсөн. 1961-ээс 1972 онд Ардын армийн дуугийн ансамблд найруулагч, уран сайхны удирдлагчаар 1972-аас 1978 онд Жанжин Шатавын цэргийн хөгжмийн албаны дарга бөгөөд Ардын армийн ерөнхий удирдлагч, үлгэр жишээ хөгжмийн уран сайхны удирдлагч. 1981-аас 1990 онд Ардын армийн дуу хөгжмийн ансамблын уран сайхны удирдлагчаар ажилласан. Хаян Хэрва 1950 оноос үлээвэр хөгжмөнд найруулах гэж эхэлснээр уран бүтээлээ эхэлж дуу, махтуу, удиртал хөгжим, марш, бүжгийн болон каноны хөгжим, цэргийн хөгжим зэрэг төрлөөр 1000 гаруй уран бүтээл тойрвсон. 1979 онд урлагийн гаяа сэтгэлтэн цолоор шагнагдсан. Ер нь хятад шианс бол хэд хэдэн төрлөөр
тоглолт үйлчилгээ явуулдаг байсан юм. Нэгдүгээр мэдээжийн хэрэг хятад ажлын клуб юм чинь Бээжин дуур гэдэг хятадын уламжлалт дуурыг одоо олон сайхан дуурыг тоглолдог байсан. Бид лав 3 4 дуурыг үзэж байснаа санаж байна. Яг л одоо Бээжин дуур юм байдлаар би чи ягаад тэр Бээжин дуурыг ямар байдгийг мэдтий ихтер би 1955 онд хятад улсад Сэргийн дуучин ансамблийн бүрэлдэхүүн дээр тоглолтоор явахдаа алдарт жүжигчин Майлан Фантай уулзаж тэдний уламжилт театрыг үзэж байсан. Энэ театрыг бас сая 2004 онд хятадын хөгжимчдийн холбооны урилгаар Бээжин Шанхайгаар явахдаа зориуд одоо маршрутантаа хөсж оруулаад бас тэр Майлан Пангуан театрт орж жүжиг үзлээ. Тэгэхэд миний тэр 40-д оны ихээр дундчаар хятад шанс үжижсэн дуур яг л Бээжин дуурын одоо төрөл зүйл юм байна гэж би бол баттай ойлгосон. Энэ хятад шиний онцлог бол маш их бодож, тэгээ заримдаа баг өмсөж ингэж одоо тоглодог байсан гэж. За энд одоо хувцас өмссөн байгаа нь зураг нь энэ байна л да. Одоо энд наран туя гэж голд нь энд байгаа одоо байж байгаа бид нар зурга харж байгаа бид нар одоо энэ төгөөс нь энэ зургийг хуулж авсан юм а. Энэ огно гэдэг одоо манай гавьчсан дамчаван авгаа одоо эднэрийн тоглож исэн хятад шинд тоглож исэн зураг нь. Монголд чаат найр хүчин бол ерөөсө 1940 онд улсын сэргийн дэг байгуулагдсан шүү дээ. Чаат найрын хөгжмийг бол анхан Самсун Семёнович Галперин гэдэг зөвлөлтийн мэгжлэлтэн байгуулж өгсөн. Тэр хүнийг дагаж удирдахчаар манай нэрт хөгжмийн зохиолч мөр дөрж байлж байсан. Дараа нь давг асаргуй тасралтгүй одоо 40-50 жил ажилласан. Тэгэхээр энэ найрын хөгжмөөс олон сайхан уран бүтээч төр зогсны нэг нь тэр Лоо Дусан Балдангуй юм. Дусан Балдангуй тухай их тодорхой ярих судалсан баг байна. Ярьсан судалсан баг байна. Тэгэхээр ярьж судлах юм бол энэ хүн бол Монголын жаз хөгжмийн үүсэл хөгжилд анхнаас нь өөрөө хөгжимч нөр бий оролцоо биеэрээ оролцоо дараа нь багш болж хоёр том одоо хамтгийг байгуулсан их гавьяатай хүн. Энэ тухайч Монгол улсын соёлын төвхийн 3 дугаар батэд дөрлсөн байгаа. Би түрүүн хэлсэндээ Лоо Дусан Балдан гэж Дусан Балдангой бол хоёр том жаз хөгжим байгуулсан хүн байгаа. Эхнийх нь Хятад Шианзанд жаз хөгжим байгуулсан бүрэн хэмжээний жаз хөгжим байгуулсан. Энэ хөгжим найр хөгжмийн одоо хөгжимчдөөс бидний сайн таних Түмэн Жагал буюу Вовка урлангай өвсөлтөнд төрсэн жишээ тийм бол урлангай өвсөлтөнд давж амс төрсэн. Аа тэгэхэд олон сайхан одоо хөгжимчдийн дэс төрж гарсан. Одоо бидний сайн мэдх Бат Ачир гэж одоо ая зохиогч байсан да. Тэр одоо тэндээс төрж гарсан бас бусад олон одоо сайхан хөгжимчдийг би мэдэх юм. Лусан Балдангуй Шианзанд жаз найр хөгжим байгуулахдаа эмэгтэй чуудыг нэлийн өргөн ер нь тэнд сайхан сайн сайн эмэгтэй хөгжимчд байсан шүү дээ. Бадарч гэж байла, Дижид гэж байла. Тэгэхээр одоо энэ олон олон сайхан хөгжимчд би бас сарим нэрийг мэдэхгүй байна. Эмэгтэй Шакс Брэчид, Акержон чдийг одоо тэнд бас бэлтгэж сургасан ийм сайхан гавьяа бий. Лусан Балдан дараагаар нь 1948 онд Улсын эстрад концертын төвчөө гэж 45 он байгуулсан нэг байгууллага байсан юм. Концертын төв байгууллага. Тэр эстрад концертын төвчөөний дэргэд бас жаз найр хөгжим байгуулсан сүүлд хожим элдв очрох кино театрын жаз хөгжим гэж алдарсан. Тэрний одоо үндэс нь явж байгаа дараагаар нь баригчдын соёлын ордны жаз найр хөгжим болсон. Одоо ч гэсэн одоо тэр хөгжимд хөгжимжийн суулсуудаас бас нэлээд хүмүүсүүд Ахмад бол байж байгаа. Лусан Балдангуй бол Шиянсын жаз найр хөгжмийг үнсэлсэн хүн. Хятад шинд гарч исэн Майя гэж одоо нэртэй бас тоглож гол оройл тоглож исэн хүн. Ер нь хятад шинд бол дагнаж тоглодог байсан гинэ. Одоо дандаа эмэгтэй хүний дүр эсвэл хүүхдийн дүрд одоо төрөлж үтгэ тоглож. За энэ цамгаа бол манай тэр үзэгтэн дээр ирж бид нарт бас сайхан мэдээлүүдийг өгсөн. Өөрийнх нь зураг байгаа. Одоо цамгаа бол бидний харж байгаа бах. Жүжиг тоглосны дараа орой жаз хөгжимтэй бүжиг явдаг байж гинэ. За энэ одоо бүжигэн дээр бол одоо хотын одоо толгой зогтдог бүжигчэд ирж бүжгэлдэг энэ нөгөө хар малгай жамбал хин гин одоо хэд хэдэн нэрүүд одоо хэлж ийлээ. Тэгэхээр бол энгээр одоо тийм халуун
одоо наадам цэнгэний төв байжсэн байна. Тэгэхээр би одоо энэ джаз өгчм тоглож бүжиг хийдэг гэсэн гэдэг дээр л айгүй их акцент тавьад байгаа. Энэ нэвтрүүлгийн гол утгаа бол шанст хөгжим тоглож байсан нэгэн одоо авьяаслаг уран бүтээлчтэй эртнэр уулцгаар гитнэр идвэн. Энэ бол Немаа гоё. Долгос төрөнгийн Немаа 1932 онд төрсөн. 1948 оноос ши янзны жаз хөгжимд хөгжимчнөр орж тенор саксофон тоглож байсан Ахмад хөгжимчин. Дараа нь улсын хөгжим драмын театрт шилжин контрабас буюу Ахмад хэл хөгжим тоглох болсон. Энэхүү дуур бүжгийн театрын симфон найр хөгжимтэй дэлхийн болон Монголын олон арван дуур бүжгийн жүжигчийн хөгжим тоглосон. 1990-ад онд Говьяны амралтанда суусан Монгол улсын соёлын тэргүүний ажилтан. Та ямар хөгжим тоглодог байсан? Би тэг чанар саксофон шүү. Чанар саксофон. Тийм барьж шүү. Чанар саксофон одоо яг тэр өөрөө чинь барьж исэн саксофон хаанхын саксофон байсан? Хятадын саксофон. Орсос шүү. Орсос ирсэн саксофон. Тийм. Та тэгээд хитэн саксофон төрсэн шаанзны оркестр. Чанар саксофон, альт саксофон хоёр үсэг. Тэгээд баритон саксофон гэд дөрвөн саксофон. Аа. Сопрано саксофон. Аа. Дөрв тав. Өлөөр талтай. Өлөөр талтай. Аа, юу вэ снэ? Акордеон, баян. Аа, байж байхгүй яах вэ? Тэр жаасамчаад бол акордеон тавгийн гол шүү дээ. Одоо ямар айц тоглолт үлдээдэг гэсэн та. Оо тий, олон жишээ. Олон янз. Гадаадын жишээлбэл уран байна, тавхсараад бүх юм тоглож байдаг. За. Тэгээд шаардс чи одоо та нар ингээд хөгжмөө тоглож байтал бүжгийн талбай энэ төр байна гэж. Байна байж. Бүжиг болно. Тий, бүжиг болно. Залуучууд нь ямар шүү залуучууд ирэх тоглох уу? Тэр үе чад одоо солийн нэг төв байл шүү дээ. Тий. Тэн чад одоо гана тэгээд дээр үе одоо но утрын тэнд бүжигдэг дандаа залуучууд. Тэр үед ер нь ямар хөгжим их модонд ямар хөгжим байсан бэ? Ямар одоо хөгжмийн зохиолч, уран бүтээл хаанхын гадаадынх дотоод их ер нь гадаад хөгжим зохиолч байсан да. Одоо дээр үе одоо уран байна оноо Германы оноо юу байж гэн. Одоо фоксоот байж гэн. Одоо бүжиг юм шүү дээ. Бүжиг фоктоор тань. Хэдэн цаг явах вэ бүжиг нь? Бүжиг 4-оос 3 цаг. 4-оос 3-оос 4 цаг. 3-оос 4 цаг. Тэр тасалбар энэ төр нь одоо хэдэн төр байх вэ тэр үе? 3 төр үү? 3 төр байх. Аа бас чанга байсан байх тийм үү? Бас хатгаа байсан. Хэдэн цаг хүртэл бүжиглэх үү тэрний? Араа чиний 11 цаг хүртэл. Чиний 11. Тэгэл хаах уу? Тэгээд 11 цаг марч үеийг л хаачдаг. За. Тэгэл тардаг тийм тэл байж шин дээр үү? Тэр шинд бол тэгээд хүн болгонч бас гараад тоглодгүй юм шиг байна. Тухайн үедээ одоо тийм маш авиастай дээр бас царай зүс виха бүгдийг нь одоо харж тоглолдог байсан юм шиг байна. За энэ бадарчдулмаа гэд энэ дүүл одоо тэр бид нар нөгөө хөгжим нь маш чанга одоо хашгирсан их дуутай цоглог их тийм югдгийн хурдан темптэй жүжиг тоглохоос гадна нөгөө баатарлаг тэмцлийн сэдвтэ уулзраас энэ жад сэлмээр их тоглодог байсан. Одоо энэ сэлмтэй зураг байна. Хятад шианс бол миний ойлгож байгаагаар Монголд ноотор хөгжимддэг хоёр дахь хамтлаг байсан байна. Тэнийг чи юугаар баримтчилж байгаа юм гэхээр 1940-д оны ихэр 40 он 41 онд Монголын радио өргөн нэвтрүүлгээр энэ урлагийн газрууд уран сайхнчид ээлж ээлжээр одоо явж хөгжимддэг дуулдаг байлаа л да. Тэгэхэд Хятад шаансныхан бол Хятадын хөгжмийн зохиолч тэр үед нэрлэхгүй байсан л да. Тэр нууц байдал байсан.
сансин хай гэдэг хүний зохиолсон хөхмөрний махтуу гэдэг том хэмжээний зохиолыг дуулж ирснийг би сандгий. Одоо ч аялуун миний шээжинд явдаг. Би жоохон 7-8 настай хүүхэд байсан бол мэдчихсэн байна л да. Их анзаарч байсан байна. Тэгэхээр сүүлд одоо ном мэддэг болоод хүмүүстэй одоо ярьж ингэж сонирхч байхад Сянсин хай буюу одоо Орос орвол Сисин хай гэдэг юм да. Хятадын хөгжмийн одоо нэр зохиолч орчин үеийн Хятадын симфони хөгжмийн үндсийг тавьсан хоёр хүн байдаг. Хятадын хөгжмийн түүхэнд тэмдэглэгддэг. Ниер бол Хятадын сандрахны марш буюу өнөөгийн бүгд найрамд Хятад улсын сүл дуулын хөгжмийг аялгыг бичсэн хүн байгаа юм. Сисин хай буюу Сянсин хай Монголд байхдаа Күн юу гэдэг нуус нэртэй байсан юм блэ. Энэ хүн бол одоо Парисын хөгжмийн их сургуулийг дүүргэсэн хөгжмийн их одоо соёр гүнзгий мэдлэгтэй чадалтай авиаслаг юм хөгжмийн зохиолч байсан юм байна лээ. Комментарийн шугамар нууцаар Монголд нэвтэрч орж ирсэн. Ер нь одоо тэр үеийн Москвад төрөх гэж гарсан болтой байдгийн одоо харж байхад тэгээд Монголын хэл дээр одоо шаатуулагдаад улмаар нааша хүргэж ирээ тэгээд харин учир нь олдсон юм байгаа бид дээ бодвол Шиянсанд гуталчин гэдэг албан ёсны одоо албанд ажилтай орой үд шин цагаар бол хөгжмийн хамтгийг удирддаг ийм хүн байсан юм билээ. Энэ хүнээр манай хөгжмийн ахмад зохиолчд Цэрэмпэл Чимэд Дорж Эрт бос нөхдүүд ноот лаадар шин тэр ноот заалгаж байсан гэдгийн ганцхан гимн тоон ноот заадаг байсан бид нар нэг их сайн ойлгодгүй байлаа гэж ярьдгийн. Шансин хай бол зөвхөн одоо хөгжим заагаа зогсохгүй ер нь төрөл төрлийн хөгжимдэр хятад хөгжимчдийг мөн тэнчин монгол хүмүүс ажиллаж байсан шүү дээ адилхан. Монголын одоо авиаслаг хөгжимчин залуучуудыг сургаж боловсруулж байсан хэдийгээр богино хугацаанд ажилласан боловч ийм түүх намтагтай юм аа. Сансин хай 1940 оны их дундчаас Москва руу яваа тэгээд 45 онд нэг дайны үед Казахстанд татагдаад 45 онд Алма-Атад уушгины өвчнөөр нассан барсан ийм намтартай байн лээ. Ардын жүжигчин Ичин хурлаа тадгалагдж байсан Шисэн хан Шар мөрний махтуу нэртэй симфони пьянц театрын музейд хадгалагдаж байлаа. Тэнд бол одоо хүний одоо тэр тоглолтоос гадна маш их материалын зүйл цуглуулж байна. Надад түүний ярьжсэн л да тэр ваншигэд найруулагчиг одоо нэг жүжиг тавиад л одоо хааны суудл хийсэн юм байна л да. Тэгэл хаан суудл дээрээ суунгут л 9 луун араас нь ингээл суунгут басад гараад ирдэг. Тим юм хөрийг хүртэл найруулж хийжсэн. Тэгэл тэр жүжиг дээрээ одоо нэг бороо оруулах талаар одоо яаж бороо оруулж байгаа шиг болох уу гэж одоо ярьсан юм. Тэгэл ингээд сама ингэрээсээ гаргаад нэг хүний сама хоёр сам барьж аваад ийм дөрүлжин болохгүй. Тэгэд ингээд хөдөлгөөд яг ингэн шүү гэх. Тэг яг тэргээр нь одоо тийм армтуу төмөр зангидад ийм хоёр тийшээгээ шум одоо явхал хөдөлгөөр л нөгөө бороо орж байгаа шиг гэх мэтэр одоо маш их тийм сонин байдлаар одоо харуулж ирсэн юм байна л да. Ер нь бол хятад шиг их өрмөц их дандаа багтай тоглодог юм. Дандаа багтай эсвэл одоо туг хэр дарц гэдэг. Одоо яг ямар жижиг тоглож ирсэн бэ? Юу болж ирсэн бэ гэдэг талаар энэ 1921 онд Орсын судлаач Майскин одоо Монголын тухай бичсэн байдаг. Тэр номонд бол маш их тодорхой бичсэн байна. За тэр ингээд нэг нөхөртөө очиж үзсэн байна Шианзыг. Тэгээд Шианз бол партертай, бэлтаарштай, яг театр шиг, ложтай. За тэгээд урдуур нь одоо суугаа усад бол тустай ширээтэй ямар ч боддоггүй ялгар одоо тийм лагцсан ч байдаг юм модн өнгөрөөр ялцсан. За тэгээд Майскин бол бид нар одоо ложн сууж үзлээ гэсэн баа. Тэг 10 цагт эхэлж гин гэж. Дандаа орой эхэлдэг юм. Тэгэл дандаа өдөр нь одоо тэг ажил хийж байсан мохо хөвстэй байсан хятад усад дандаа тийм урд гонжгор хар хөвстэй усад их байна. Тэгээд дундуур нь бас бичсэн баа улаан хазартай гойлог одоо Монгол хүмүүс
нүүдийг дагуулсан одоо тийм одоо нүүдэнд тийм зэрэгтэй үзэж байж л дээ. Тэгээд одоо бидний өмнө ч гэсэн амтд одоо шүүс хатаасан жимс ачиж тавилаа тэрийг одоо тэр бол тэр билетнийхэн үнэнд орол мундаг тансаг орчныг бий болгож байгаа биз. Тэгээд энэ одоо энэ явж байгаа зургууд бол дандаа их зургууд учраас нэгэн мууцсан. Гэхдээ тэр үеийн одоо батер гэж бид нар ярьдаг тийм маш сайн татсан өнөөдөр хүртэл одоо ингээд өснөн жилээр хадгалагдаж ирсэн зургууд аа. Нөгөө талаар би шиансын тухай бас нэг өөрийн ажилласан баримтыг хэлмээр байна. Монголд найралдуу гэдэг юм ч одоо 1945 онд л улсын төвч хат энэ дэгд бий болсон юм шүү дээ. Анхны найралдуу байгуулсан хүмүүс үндсэндээ одоо манай Хөдөрийн Баатар ардын жүжигчин Лусан Шаравга шүү дээ. Монголын найралдууны анхны багш өгөөд одоо удирдаж нэг үүний өмнө Цэргийн дуучин ансамбль мэдээж нэг найралдуу бас байсан. Мэгжлийн найралдуу байсан шүү дээ. Энэ бол 1942 оноос түүхээ эхлэнэ. 42 оноос түүхээ эхлэнэ. Жинхэнэ одоо дуурийн найралдуу бол 45 он байгуулсан. Тэгвэл Хятад шиянсанд 1930-аад оны эцэст 40-аад оны ихэр бас найралдуу байсан шүү. Одоо тэр хөхмөрний магтууч нь бол найралдууны том зохиол шүү. Тэнийг л одоо Хятад шиянсны дуушид ихэр сайхан хөгтэй, ихшгэлнтэй, их тийм хоолойны одоо эвсэлтэй сайхан дуулдаг байсныг одоо би тэр үеийн араажаа сонсч ирсэн санаж байна. Тайзвал хөшиггүй байсан гэж байгаа. Одоо зөвхөн хоёр талаас одоо жүжигчд гардаг тийм юутай хаалгатай. Тэр нь бол хоёр улаан хөшигтэй. Дээд орой нь бол тийм бөмбөр дугуйд хэлбэртэй хэ хоортой олон цонхтой. Ер нь тэр судлаачийн бичснээр 1000-ад хүн багтахаар тийм зайтай байсан гэж бичсэн байт юм бэлээ. Тэр 64 сажин гэж химжээд тэр нэг 30.5-ын харьцаатай. Тэгэхэр бас мөлийн том тийм байшинд бас жүжиг тоглуулж байсан юм шиг байгаа юм. Тэр чинь хэн байсан нь Каспер. Каспер тийм. Тэр хөжийн тоглоом манай сэрвтал тоглоод ингээд компетент хийж ирсэн. Аа, Галпер нь болохоор дүгэл рүү тоглоо. Юу тоглох вэ? Аа, хин Кулум нь болохоор Коин болохоор юу хийлээ тоглох. Шаар тоглоно. Аа, Хятад Орос хоёр нэлцсэн. Бас л их гоё байсан биз юм тэр үед бол. Тэр үед их л гоё байсан. Гоё байсан. Хятад шианз бол тийм одоогийн харьяах юм бол ком үйлчлэгээтийн газар байсан шүү. Одоо энэ бүх юмтай, бүх юмтай. Дотроо их сайхан хятад хоолны газартай бас тэр үзэгчдийн танхим нэх өвөрмс байгуулалттай зохион байгуулалттай тэнд ч одоо юм ижүүлж болдог хүмүүс гоо сэрүүн ундаа уугаад одоо чихэр амттан идээд байж болдог ийм одоо зохион байгуулалттай. Тэгэд орой болгон хятад шиянсан дээр шин жүжиг явна, жүжиг байхгүй, жүжиггүй өдрөө бол нийтийн бүжиг явна. Аль аль нь байхгүй өдөр бол кино гарна. Гэхдээ ерөөсө тасралтгүй соёлын үйлчлэгээ явуулдаг тийм одоо нэгдсэн үйлчлэгээтэй газар байсан юм. За тэнд одоо хит хитэн дугуулын явдаг байсан гин. Одоо хөгжмийн аюу дууны одоо хийн дасгалын гэж энийг биеийн тамир хийн дасгал. Тэр хятадын 5 багш одоо 5 мэрэглэр зааж байсан гэж байгаа. За энэ бол тэр Жоён Лүгэд одоо биеийн тамирын багш нь одоо бидний одоо хэллэг тийм ээ хийн дасгалын багш. Энэ багш бол одоо гэдсэн дээрээ том чулуу тавиад дунда хутга тавиад одоо янз бүрийн тийм одоо хийн дасгалын үйлдлүүдийг өөрөө үзүүлдэг хүмүүс заадаг байсан гинэ. За энэ тэр шиянзанд одоо хүүхдүүд тэр хийн дасгалын одоо дугуйланд суралцж дасгал хийж байгаа. Одоо үндэ одоо бас тухайн хэмжээнд жижиг хүүхдүүч гэсэн одоо сэрхүү байгаа. Сандал дээр одоо стоик гэж хэлдэг хоёр гар дээрээ тогтоод ийм дасгалууд хийж байгаа. Би санжинд 1952-3 онд
бүгд найм театрт улсын байгуулсны ойн арга хэмжээг хэдэн шиансны тэмдэглэж ирснийг би жижигхэн цэргийн хүчин чинь байсан л даа. Тэгэхдээ би тэрэнд оролцож ирсэн юм санаж байгаа. Маршал шоу болсон ирээд баярын хуралдаанд оролцоод дараагаар нь гадаа шатгай хоолны газартай одоо ингээд бүр бургуулсан мод цэцэрлэгтэй сайхан талбайтай тэр талбайдаа задгай зуушны ширээ засаад зочтой суулгаад бид цэргийн хөвгшд байсан бидэнд хүртэл зориулсан ширээ засчихсан. Ингээд цөмөрө суугаад маршал үг хэлээд наригаад идэж уугаад дуулж хуурдаад ингээд өргөн сайхан цингүн болж ирсэн гэж санд тийм. 1954 онд бүгд найм хятад улсын 5 жилийн ой гэж боллоо. Энэ 5 жилийн ой болоход бол хятад шианс их одоо идэвхтэй оролцсон гол одоо соёлын арга хэмжээг нь гүйцэтгсэн. Энэс би одоо санаж байна. Мөн энэ ойн үеэр бүгд найм хятад улсын аж үйлдвэрийн үзэсгэлэн Улаанбаатар хотод анхны том үзэсгэлэн гарсан. Офицерийн ордны үзэсгэлтийн танкимыг сулулж байгаад тэнд нэг том үзэсгэлэн гаргаад 5-р фабрик эсгэлэх фабрик гэд нэрлдэг байсан. Одоо юу эндээ хуучин юуны ТВ-ийн соёлын ордон байсан нэг байшин. А тий одоо энэ юу далай ээж сах байгаа штэ. Энэ захын шин барилга шин 5-р фабрик эсгэл фабрикийн барилга гэж ирсэн. Энэ барилга тал бас хятадын одоо аж үйлдвэрийн үзэсгэлэн гарсан. Ингээд бид нар одоо цэргийн хөгжимчт нь энэ тэмдэгөл явж нээлтэнд нь оролцсон штэ. Тэгэхээр бид нар мэдрэгийн хувьд хамгийн одоо тэмдэглэлтэй сайхан юм тэр хятад шианзан зохиогдсон бүгд найм хятад улсын 5 жилийн ой зориулсан соёлын арга хэмжээ байсан санагдтий. Та тэгээд одоо 46 онд саксофон үлээхэ болоо тэгээд хөгжим орхисан юм уу? Өөр газар орхисан. Тэгээд би чатарт клуб татан буугдсан. Тэгээд буугдсаад бид манах бүгдээр чатарт ороо гэж. Сандар хүрээч. Театр та тэг саксофоно болоод өөр хөгжим тоглосон. Өөр хөгжим барьж. Ямар хөгжим тоглосон? Ямар хөгжим байна вэ? Тэрийг л тоглох. Барина. Маа тэнд контрабас байхгүйсэн би тэнд контрабас барьад суудсан. Та тэр үедээ бол эстрад хөгжим гэдгээ бол одоо бид мэдэхгүй. Сайн мэдэхгүй юу? Тийм сайн мэдэхгүй. Өөр одоо хөгжим л гоё хөгжим тоглож байгаа л гэж. Тийм. Тэгт нь одоо хамгийн дэдл нь жаз хөгжим байж шүү дээ. Монголын рок поп хөгжмийн түүх бол тэндээс одоо олбатай гэж би үзэж байгаа. Та бол тэрнийг бүлээн зөвшөөрж байгаа ч гэдэг тийм ээ. Энэ чинь бол сөүлд байгуулагдсан хөгжим биш. Тийм. Энэ чинь тэндээс ихсэн тийм ээ. Одоо жаз хөгжим гэж хөгжмийн оргил тийм ээ. Тийм. Тэгэхээр бидний үг дээр та бүхний үе бол одоо тэр тэртээ өнгөрсөн 140-од он жаз тоглож исэн Монгол. Тийм ээ. Тийм. Энэ бол бид бас мартах ёсгүй юм аа. За энэ манай үзэсгэлэнд оролцсон биднэрт одоо мэдээлэл өгч одоо энэ бас одоо гол нь бид нар мэдээллийг авсан. За одоо өнөөдөр хүртэл одоо биднийг одоо нэвтрүүлгийг харж үзэж байгаа энэ хүмүүстэй бид нар 2003 онд энэ үзэсгэлэнгээ нэгэд ярилцлага хийсний дараа энэ асуудын зургийг авсан юм аа. Хятад шиансны нэг дарга нь лав одоо Саяат гэж хүн байсан байгаа юм. Саяат гэж хүн байсан байдгийн тэгээд тэр хүн 1949 онд бүгд найм хятад улсыг байгуулагдсан дараа бүгд найм хятад улсаас Монгол бүгд найм Монгол улс суух анхны элчин сайдэр ирж ирсэн шүү. Тэрнийг чи яга сайн мэдэж байгаа хэрэг тэр бид чадны хөгжмийн хүүхдүүд тэр бичний үдэгшээ хөгжим арай байгуулагдаагүй энэхийг суулын хөгжим үдэгшээ хөгжмийн үүрэг бүрсдэг байсан юм чинь. Тэгээд энэ одоогийн улсын багшийн сургуулийн үүдэн дээр одоо тэнцэн засгийн газар байлаа шүү дээ. Үүдэн дээр бид нар ЦИАТЭ гэд нэрлэж байгаа юм. Бүгд найм хятад улсын элчин сайд ЦИАТЭ гэдэг хүнд одоо итгэмж ухаа барих юм гээд бид нар сүлд туулын хөгжимтгэхээ зогсож байсан. Тэгээд тэр ЦИАТЭ гэдэг хүнийг ирээд хүн төрлийн өмнө ёстод явж яхад нь тэр араар зогсож байсан одоо энгийн хүмүүсүүд дотроос үгүй энэ чинь манай Саяат иште шиянсны дарга байсан гэж хүмүүс хоорондоо ярьж байгааг бид сонсч ирсэн юм байна. Тэгэд дараа нь нэрээ сонсохноо Саяат хва муу юм биш юм бэ? Тэ анхны элчин сайд байсан шүү дээ тэр хүн. А тэгээд тэр хүн дараагаар биднийг 1955 онд Цэргийн дуучин ансамблыг бүгд найм хятад улсад айлчтан тоглоод боцох замдаа Хөх хотоор Өвөр Монголын өөр төлөс хооронд тоглоход Саяат хва Өвөр Монголын өөр төлөс хооны намын хорооны намын комиссийн дарга ажиллаж байгаагээд тэнд хүлээн авалтан дээр бидэнтэй уулзж ирсэн юм. Гэтэл нэгэн сайн сайн одоо болсон хүн шне.
Бахтай шансны дараа тавьж ичээ гэж одоо дүгнж болохоор юм байна гэж боддгийн. Орос одоо бүжиг Орос одоо зохиолоос бас тоглодог байсан гэж. Тийм энд одоо усан зэргийн бүжиг энэ бүжигний давуу жанцгаа одоо байж байгаа баяраа няма түмэн жараа сэргээ цэнцэн долоон их олон талын авьяастай хүмүүс байсан цугласан байсан баг тий. Тэгэл одоо өвч мөс тавлал бүжгэж бүжиглээд жүжигэж тавлал ингээд энд одоо нэг сонир зураг юм байлээ. Ятамсрангуй ээж гэсэн тийм ээ. Одоо манай үзэгч олонд бол тайлбарлахад 25 дугаар сургийн захирал Алтайгийн эмээ болж таарч байна тийм ээ. Эмээ гихэн тий. Тэгэл одоо бас нэртэй дуучин сайхан бүсгүй байсан байна. Тэжтэн шианс татан буугсан нь ямар учиртай юм хэвээр ийм байх гэж бодож байгаа юм. Мөнх бүгд найм хятад улс байгуулагдсанаар Улаанбаатарт байсан ер нь Монголд байсан хятад иргэд нэлээд хэмжээгээр буцсан өөрснийхөө саналаар бас заримч буцаасан байх ер нь одоо хоёр улсын хилцээр юм дагу. Тэгэхээр энд хятад ажиш хүрээ ажиллах үйлчлэх хүрээ хумигдаад ихтэй зэрэг үүндээ тэр том байгуулгыг бас хөлтөр нь зогсох төвхтэй байсан баг. Тэгээл ер нь буугджээ гэж бид нар таатийн зүгээр ер нь аль бишээр яаж болсныг мэдэхгүй. Энэ бол Монголын үйл төвчний эвдлийн төв зөвлийн харьяа байгуулга байсан шүү. За энэ яг одоо байшингийн бүтнээрээ байгаа зургийг бид нар бас хайсанудаа зүгээр дандаа хүнтэй зургууд ээдийн. Тэгээ энэ одоо баяр ёслолын үеэр хаалгаа одоо чимсэн гойсон байдалтай байгаа нь. Ши янзын найралдуу, циркийн номер, элб, сэлэмж ядны урлаг хүмпү хүртэл үзүүлдэг байсан юм. Хөгжмөнгөнд үндэсний болон доомбор, жаз хөгжмөн гурван хамтлагтай байжээ. Монголын шин цагийн хөгжим, тэр тусмаа жаз хөгжмийн урлаг чимтэй хөгжих, хожмын алдартай хөгжимчд уран бүтээлчдийг төрүүлэн гаргахад ихээхэн үр гүйцэтгсэн энэхүү клубийн талаар цухас боловч үзүүлэхийг зорьлоо. Өдрийнхэн ярилцлага ерөнхийдөө өндөрлөх гэж байна. Бид бол ер нь энэ театрын музейд бол энэ рок поп хөгжмийн түүхийг бичиж байгаагийн хувьд ярьж байгаагийн хувьд бол байн ирэх болно. Өөртөө ч уулзах болно. Одоо жаз хөгжмийн түүхийн талаар ч гэсэн бас мэдээлэл байдаг болоо, материалууд байдаг болоо. Дараачиудаа бол өөрөөр хэлбэл энэ манай хөгжмийн түүхийн цовар нэвтрүүлэг Сэтма үзээ судлаачаа бид нар бас ингээд оролцоочээ гэж хүсэж байгаа юм аа. Тэгээд энэ удаагийнхаа ярилцлагыг ингээд өндөрлөё.